Энэ одоо ингээ бууг ингээ янз бүрээр ингээ тонолоо. Дахиад би нэг юм янзалж байгаа юм чинь. Энэ ямар гоё юм бэ? Өөр седан мотоциклээр урлаг та нар чи анх удаа жирсээр уралдаад. Хурд хүч цэцгэх байх хэрэгтэй. Зогсгүй дөө. За хай. Аха. Аа багш. Ээ Аа гаргаж ирж байгаа бүргэд. Аа санаач. Би өөр баг юм бидний өмнөд. Харин өнөөдөр ч юм уу. No end. Тэр чинь бүх юм бид. Зураг дээр яагаад энэ намайг томцгоо юм шиг. Тийм болоогүй. Тийм шүү дээ. Тэр болоогүй. Одоо ингээ камертай татна гэж шүү. Тэр бас гүйцэтгэх. Зэгэдтэй орсон. Яа тий. Одоо гоё наа. За буудал дээр ирээд цүнхнүүдээ үлдээгээд чемодануудаа яагаад хувцснараа солиод тэгээд юу орж ийн. Одоо бүгдөөрөө явж буг авах гэж байна. Бүх буудагч нарын буг нэг газар богнолцсон. Тэгээд тэр нь хилд авч ирдэг байхгүй. Тэгээ хилээд аваад ирсэн. Нөгөө нь өрөөндөө ирээд буунууд авна уу. Тэгэхээр очиж буугаа аваад тэгээд хоол идээд бүгдөөрөө хамт тэгчээ дараа нь HK Shooters гээд Хонконгийн буудлын клуб руу ороод энэ бүгдөөрөө буунуудаа тестлэнэ. Яагаад гэхээр буу чинь бас тээвэрлэгдээд ирээд энд буцсан байгаа. Хэд хоног бүгд буудаагаа уулзаагүй буунуудын асуудлыг хараад nice байвал nice, nice биш байвал зэрлэг юмнуудаа хийнэ гэсэн үг. Өнөөдрийн тэгээд орой амжвал бүгдөөрөө shopping амжихгүй бол амарна даа. Буудагч Энхтөгс туг үлгэж байна. Буудагч Тулгаа юу хийж байгаа вэ? Мэдэхгүй юу хийж байгааг ойлгохгүй болчихсон шүү дээ. За ганц мэндэлзээч. Hi vlog гэлөө. Энхтөгсөө say hi. Hi vlog. Зүг тэг гэж. Аа гоё харагдаж байна. Тэр туг. Аа тий одоо энэ бодмаас хаа энэ дээр болоод чаа. Аа. Монголчууд байна гэдэг нь буудагч нар байна гэдэг нь. Тэгээ энэ хоёрын өрөөнд хувцас харуулнаа. Цараа. Look. Машины дээр онгойлгож цөөн цөөнгүй юм. Машины дээр онгойгоод гэж лук гэдэг үстэй. Тан тан цараа. Тэгснэ. Зүг. Яа манай өрөөнд орж ирээд vlog явуулаа. Манай өрөөнд эмэгтэй хүн хөөрхөн болж байна. За ийм байна. Одоо бид нар яах гэж байлээ Тулгаа? Хоол иднэ. Заавал Эхний өдрийн план. Заавал хамгийн бүдүүнээс нь үрж ирж байсан. Мад нар юу гэвэл хийж гэж байгаа шин. Хэлчихээ шүү дээ. Хоол иднэ. За тэгээ дараа нь яах юм? Тэгээ бууднаа. Бэлтгэлээ хийнэ. Инээ. Тэгээ би ийм хувцастайгаа буудвал ямар харагдана билээ? Хөөрхөн харагданаа. Баярлалаа. За бас болсон гэ. Тэгснэ камер руу ингэж мэнгэ тий. Яагаад камерын өмнө хүмүүс Хүчирхийлэлд автаж байна гэдэг чинь энэ тохиолов. Тэ. Дуу хоолой нь. Тэгээ чи намайг хүчирхийлж хэллээ шүү дээ. Хүчирхийлж байгаа. Ингэж хийж болно л доо. За би хийх үү те би яг хийх гэж байна. Нэ тийш. Хонконг ямар байна залуусаа? Аа Хонконг биш та хоёр чи хаанаас ирлээ? Би Гуанжу лүү? Юу лээ? Шинжээн жил юу лээ? Хэлчихээ штэ. Гуанжу. Гуанжу юу вэ? Аймар их Монголтой лээ. Яг л том дэлгүүр л орох юм бол яг л их дэлгүүр дотор явж байгаа юм шиг. Баахан монголчуудын дунд ганц хоёрхон хятад. Тийм. Зүг. Тэгээд явсан ажил бүтэмжтэй гоё гоё юм байна уу? Бүтээсэн мэдэхгүй байна. Бид хоёр юу хийснээ ойлгоогүй ч таа. Энхтөгс явсан ажил хэрэг. Улаан зүйлс ирлээ. Тугаа босгосон шүү. За. Тэр гудамжаар Цаадлаасаа манай та гурав байна тий. Ойр эргэлж болно. Тэр гудамжаас ингээ нэвт харагдана гэсэн үг. Одоо тандаа үгүй юу болоод байна? Тэгээ явсан ажил бүтсэн юм уу да? Үгүй, зүгээр л сонирхож үзэх чинь явсан. Тэгээ хэр байна? Гоё юм байна. Үзүүштэй юм байна уу? Тэгээ зүгээр амралтын байдалтай явсан болох тэр амраал ярьсан л дээ. Гоё амарсан тий. Гоё амарсан. Яг тэр явсан ажил бүтсэн л дээ. Төгс маань далбайгаа цаад талаасаа зөв оруулахаар өглөө. Энэ өнөр хоёр. Ядраад. Гараалаа ирлээ. Нэг нэг асууж одоо гарцсан да. Ганцаа. Хай хай. Нөгөө муухай ажиллаа багш. Муухай ажиллаа багш гэнэ үү? Юу гэж байгаа? Влогон дээр юм ярихаар муухай шараа. Юу гэж байгаа? Сайн байцгаана уу үзэгчдээ. Тийм ээлтэй хүн тий. За одоо гурав орж байна. Ийм их бар. Энэ өдрийн мэндийг Хонконг улсаас мэндчилж байна. Тэр хүмүүс буугаа авахгүй багтаа энэ хоёул. Энэ өшөө буу үлдсэн юм уу? Тийм үү? Хоёр буу байгаад байна. Исма пяа. Тэгэл та. Энэ ч гарахаагүй гэж. Хоол. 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 Ийм влог шиг үнэтэй бас нэг давуу талтай байна. Юм хаана аяллаа бүгд амар болгоно шүү дээ. Тэр бичлэг өөртөө хаана явж байгаа. Энэ одоо өдрийн хоол, оройн хоол уу? Энэний дараа хоол байгаа юу, байхгүй юу зөвсөн. Энэ өглөөний хоол шүү. Өглөөний хоол. Аа. За сайн хооллоорой. За сайн байцгаана уу. Өнөөдөр юу? Өнөөдөр бид нэлээд идлээ. Тав тоолоорой гэж. Би бол энийг л идсэн. Ингээд энэ таваг бол энэ хүнийх. Энэ таваг энэ хүний. Манай дүү одоо харалт бараг хоёрхан цогооноор юм уу хайж хоолнд бараг Найз залуугүй. Найз залуугүй. Аа бүхэл дугаар нь авахыг хүсвэл миний Facebook чатаар холбогдоорой. Хувь чатаар ороод ирээрэй гэж. Хувь чатаар ороод ирээрэй. Ер нь бол энэ хүн чинь өөрөө нэр за. 7 Eleven 33 доллар байхгүй шүү дээ. Тэгэх юм бол байхгүй байвал заяа. Үзээгүй. Энэний одоо ийшээ яваад баруун эргэж төлөө. Тэгвэл автобусны буудлын ардад нэг баахан юу зарж байгаа юм байна. Электроникийн янз бүрийн. Тэр дээр 48 долларын юм байна. Буудал дээр ирсэн байна. Байхгүй бол тэгэл. Одоо явж SIM карт авах гэж байна. Хонконгт бөөнөр явах хамгийн том асуудал юу гэж? Юу вэ? Таксиндаа багтах. Ааха. Дөрөв дөрвөөрөө хуваагдах хамгийн асуудалтай. Одоо хэнийгээ алах уу? Бүгдөөрөө давуул явж байна. Авуу такси байгаа штэ. Ийм ван за таван. Дууд штэ хүлээн шүү. Хүмүүс ямар гоё харж байна барилга барилга. Аа. За, чамтай да. Унтчихсан юм уу? Буудахгүй юм уу? Буудна л да. Буднаа бод. Ундак, say hi. Аймар бүр бичимгийн охиныг Буудлаа дотор байсан. Энэ дахиад би нэг юм янзалж байгаа юм чинь. Энэ ямар гоё юм бэ Тулгаа. Энэ хүрэн. Тулгаа энийг хараа. Энэ ямар гоё юм бэ? Эзэн авчлаа. Ямар гоё юм бэ? Энийг Наад миний биш Жакийн. За. Чи надад Хонконг юм байна. Миний биш Жакийн бот. Жак дотоо авчаад хайр. Жак найшра. Жак найшра. Юу вэ Жак? Сайн сайн байна. Сайн явж ирд үү миний? Шинэ буу аваад. Одоо такси. Оо. Тэр юу аль надад явуул та? Тийм байна. Энэ яасан гоё юм бэ тий? Чиний зав юм уу? Ийм дот авсан байна айлын хүүхдүүд. Энэ дот нь энэ цаанаас ийм хөөрхөн тусгай түлхүүртэй юм байна. Ямар ч наадахаа юмаа тогтоогод тий. Тэ? Надтай өгнө гинэ. Яг гэсэн юм. За бид гэрч баярлалаа. Юу тэгээ. За Би баярлалаа. одоо нөгөө хүнд үгүй гэж хэлдэг байна. Асан шүү. Юу яасан? Наац мото шаа. Мото ирлээ тохируулаад тах яа. Мото тохируул. Би ийм гоё юм таасан. Гоё нөө. Юу юм бэ? Аа. Ямар ч байсан өгнө гэдгийг баримтжуулсан. 93-аа дээрэнгүүт юм аа. Тэр нь дэм штэ. Сайн л одоо хүн албан дээр мэдээ тий. Баримттайгаа дээр. Тэгээ буу муугаа татъя да. Буу муу гоё юм авъя. Хонконгийн HK Shooters-ийн зар ирсэн бэ. Хүмүүс бэ. Юу 10 доллар лээ? Энэ нөгөө чи юм уу? Тийм чи болрын юм шүү. Аа. Нэг үлээ юу зүлдүүлээ? Гацсан наа. Гацсан. Жоохон муу камер юм шиг. Камераа сольчвол яасан. Чи авч ирсэн. Ба чи авч ирсэн би авч ирсэн маа би жоохон мөнгөтэй. Тийм үү? За хэлээ. Энэ юу юм? Хэлээч. Энэ та нарын юм. Мэдэхгүй байна. Are you ready? Stand by. If you finish, and also 钢筋。钢筋他们当中少了一些确实啊。18:05。 Are you ready? Stand by. Thank you. Come down. Green cheer. Stand by. Are you ready? Stand by. Hello, thank you. Are you ready? Yeah. Stand by. Are you ready? Stand by. Hi. Sorry. За ийм газар хоол идсэн юм. Day 2. Say hi. Хоёр удаа гэж юу? Хэлээч. Bye. Hi. Би тэгвэл цөмхөөс солж байсан. Hi. Энэ хүмүүс бүгд хэлүүлэхгүй hi гэж хэлж сурч байна. Шиж бол. Тэгээд Бороо ороод үс байхгүй. Янзлаа гарсан байхгүй. Малгай өмс хэрэг байгаа мó? Энд байгаа бүх хүмүүс аим хүчлийн байдлаар энд оролцдог. Бүгдээрээ нэг ийм явж байгаа. Нэг иймэрхүү юу. Дахиад бичүүлчихэж байгаа. Чи ийм сонин дөрвөн хар залуу бичиж байгаа тэр гоё охиныг бичээс. Ямар гоё охин. Яа, маа ганц. Оо. Аа. Дуусаа. Хонконг хэр байна? Хонконг яг үгүй сайхан сэрүүхэн байна. Аймаар халуун байх байх шүү. Гайгүй сэрүүхэн дүү. Тэгээ өнөөдөр бороо орж байна. Энд дажгүй шүү. Гунигтай байна байна гэж дээ. Эм орж байна. Эм модоо. Чуна камера болоо гэж. Тэгээд явж байна. Сайхан байна уу? Бороо ороод бяцхан жаажаа миний зүрхээр наадаж байна гэж. За ингээд бидний блогийг үзсэн та бүхэнд баярлалаа, баяртай. Ингээд сүлийг тавиад. Энэ гудам энэ дэлгүүрүүдийн босс Монгол босс. Наашаарч. Хэн бэ? Би юу? Аха. За ингээд бидний блогийг үзсэнд баярлалаа, баяртай. Юу байна? Энд биш үү? Юу юм? Монц. Монц. Мо тийм биш үү? Юу юм ампо. Юм аа чи юу хаа? Юу хаа хэл шууд. AMG-ийн Вало гинэ. Ямар? Гинэ. AMG Вало байх. Гоё ажилладаг гинэ. Би хэлээд байна. Аа. Хийдээсэн. Гэхдээ яг юунд хэрэгтэй Бууны дэлгүүр ямархуу байдалтай байдаг вэ гэж харамаар байгаа. Мястан Зориулж. Мястан амар Хэн ч ийш ороод юм ойлгохгүй байгаа. Бид нар л ойлгох. Тийм энэ юм байгаа шүү. А ийм хоёр юм болчих жоох. Бид нар л том нэг нь болохоор тоног маног хараад таван шиг юм цуглуулж Тий. байгаа шүү за. Өөр хүмүүс ийш орж ирэл ангаагаал юм бахан төмөрмөр. Тийм үү. За яриараа. Нэгтгсэн. Би өөрөө ярьж. За өөрөө. За түрүүний шатхууны яриа үргэлжлэх гэж байна. За би барьчаа. За. Тийм шүү дээ. За тэгээ саяны таксины яриа үргэлжиллээ. За. тий. Мик барьцсан тий. Мик гэж бодчих. За мик. Шатхууны талаар гэх юм бол анхны уралдааны шатхуун болж ирсэн шүү дээ. Тийм. Тэр маань гэх юм бол тусгай найрлагаар хийгдэж байгаа. Энгийнээрээ тайлбарлах юм бол мэргэжлийн түвшинд яриад арай өөр болоо явчихна. Тэгээ энгийнээр гэх юм бол тусгай найрлагатай 103 нэмэх октантай зөвхөн уралдааны машинууд хийх зориулттай бензин байгаа. Энгийн машинууд бол хийх боломжгүй гэсэн. Энгийн машин нэг удаа ч хийж болохгүй. Нэг удаа хийж болно л доо. Хэрэглэх явцад хөдөлгүүр чинь тодорхой хэмжээнд өндөр тэсэх үзүүлэх учраас эвдрэх, яваандаа эвдрэх юм гарна л гэсэн юм. Тэгэхээр уралдааны машинуудыг үйлдвэрлэж байгаа гол зорилго нь болохоор тийм тэсвэрлэх хүчин чадалтай мотортой гэсэн үг. Энгийнээр тайлбарлаж байгаа шүү. Тэгээд нарийнаар ярих юм бол бас ойлгохгүй зөндөө хийм юм гараад ирэх учраас. Тэгээд тэр шатхуун Монголд анх орж ирсэн. Сая тэмцээнд шатхууныг хэрэглэж ороод ирсэн. Тэр яасан бэ? Хэр байсан? Шатхуун тэмцээнийг маань хэрэглэсэн 69 ангилалд оролцсон. Тэгээд 69 ангиллын маань тамирчин анх удаа 69-аар оролцож үзэж байгаа. Аа тийм үү? Тэгээд нөгөө 69-ний скил чинь ондоо байдаг. Тэгээд өөр седан мотоциклээр уралдаг тамирчин анх удаа 69-аар уралдаад гараануудаа эхний гараанд хоёр юм ингээд ерөнхийдөө гараан дээр бол аягүй амжилттай оролцож ирсэн. А техник спорт учраас техникийн бэлэн байдал гэдэг номер нэг байдаг. За. Тэрэн дээрээ бид нар фейлдээд тэгээд машин маань түр саатал гараад. Гэхдээ бензин шатхуунд хамаагүй. Хамаагүй. Тэгээд зөвхөн техникийн асуудал. Техникийн асуудлаас болоод гарсан. Тэгээд манай тамирчин маань аймар өндөр сэтгэгдэлтэй тэмцээнд оролцсон байна. Гоё байсан. Нөгөө юу гэх юм бэ, монголчууд морь уяад тэр нэгээ сойгоод араас нь огшдог шиг л байсан. Анх удаа тийм оролцсон болохоор тэр аймар гоё байсан шүү. За. Мэдрэмж гоё байсан. За тийм байгаа. Тэгээд тийм шатхуун яг Монголд анх удаа орж ирсэн. бас happy байгаа шүү. Тийм буудагч хүн байна. Тийм буудагч хүн байна та. Одоо буугаа үзээ явж байна. Буу авах гэж байна. Ямар буу авах гэж байна? Glock 17 гэдэг буу. Зүгээр л запас буу гэж хэлнэ. Тийм. Хоёр дахь буугаа авах гэж байна яг адилхан буунаасаа гэдэг. За баярлалаа баяртай. Би чиний энэ хэсгүүдийг нийлүүлнэ. Тэгвэл гоё идэх байхгүй. Аа. За юу бол? Хоёр дахь буугаа авч ирэх шиг гоё идэх байхгүй. Би ч л үзэж байна. Энд бас сонирхолтой кейс болж байгаа. Тийм тэгээд Яалаа. Одоо тайлбарлаж хэлэхэд манай хүн маань ингээд энэ одоо ингээд бууг ингээд янз бүрээр ингээд тоноглоод дээрэс нь өөрийнхөө сонирхолд өнгө өнгөө нийцүүлээд ингээд тоноглож байгаа. Энд ингээд партууд байна. Энэ байдлаар манай хүн маань төмөр биш юм буугаа өнгөлөөд хуванцар нийтийн слайдыг авсан тэрнийхээ талаар ингээд дэлгүүрийн хүмүүстэй ярилцаад байж байна тийм ээ. Энийг асуудлыг шийдсэн. Тийм. Энийг авсан чинь шаардлага хангах дали. За баярлалаа баяртай. Дали байна гэ. Манай хүн чинь нөгөө нисгэгч хүн болохоор их нарийн үзсэн. Солиулах гээд ирсэн чинь байгаа нь бас дали байна. Тэгээ энэ сая энэ хавраас дөнгөж анх гарч байгаа шинэ загвар. Тэгээд бас жоохон алдаатай юм шиг байна. Тэгээд солиулах гээд зогсож байна даа. Бид нар тэрийг хүлээгээл зогсож байна даа. За баярлалаа баяртай. Хайртай дүү нь яалаа? Ахаа гомдооцсон уу? Гомдчихсон байлгүй. Амархан юм бэ тий. Fragile masculinity. Нүүд чи чиний өрөөнд үлдээсэн. Буун дээрээ дат авч байгаа дотныхон суурь нь авч байгаа тий. Тэгээд тэр цаана байгаа тусгай түлхүүр минийх болох юм байгаа. Энийг жинхэнэ буу тавьж болохгүй. Авах юм юу ч авах юм гэж байна шүү дээ. Авах юм юу ч авах юм гэж байна шүү дээ тий. Юу гэсэн үг? Дэлгүүрээс. Байгаа шүү дээ. Юу байгаа лээ? А сайн нэг юм олчихсон шүү дээ. Тийм. Тэгээд тэр нөгөө Хайсаар байгаа авах юм олсон. Гэтэ энийг chamber авъя гэж бодож байна. Тэгээ хугардаг юмнуудаа запасаар авах. Тэгэд явсан кофе гоож байгаа сэргээнт ядарч байна. Өчигдөр орой юу лээ? Үнэн л. Юу ч юм. Гинэ. Бүгдлээ бэлтгэл хийсэн. Аймар бэлтгэл хийсэн. Энэ Сизигийн Бууных нь дотор байдаг төмөр нь хугартал бэлтгэл хийсэн өчигдөр. Аа тийм үү. Амьдрал тийм л дээ. Fiber үздэг юм уу? Ваа. Ой энэ 62-ыг хүлээж авах хугацаанд бид нар дампуурах шинжтэй шүү. Бүгдөө авах юмтай болоо. Ер нь бол намайг хүлээсэн зөндөө. Аа. Миний логт яваад хэн налаа. Жаах налуу. Та байсан те. Аваа оргоо наалсан юм уу? Би бүр наалдмаар. Юуг? Глокны урд аваа араг та наалуу. Үгүй шүү, би наалаагүй шүү. Хэн наалгаад Чи нөгөө Хайкапаны урдлыг бас цавцсан байдаг лөө. Хайкапаны урд буруу харуулаад хавцсан юм тий. Тогтоохоор тэрийг санаад. Битгий салгаа одоо над шиг овоо орож нэгсээд уун чинь наадсан чигээрээ буу. Тэр аймар бүдүүн байна. Өчигдөр төгсөөхөөр ингээд 1 мм-тэйгээр бодсон чи аймар гоё. Үгүй 1 мм чи аймар аюултай юм тийм. Би төгсөөхөөрээ. Тийм. Тэгээ нөө юу чи хойдолд өргөн болоод урдаа нарийнхан болоод ирэв. Зай гараад. Тийм, зай гараад. Жоохон зай гараад. Бид нар чинь нөгөө хараалангууд ороод ирлээ гэж яачих юм шүү дээ. Тэгээ жоохон зайг нь анзаарахгүй лээ. Тэгэхээр бүр илүү нарийн. Зүүн баруун шиг. Дэлгүүрээс гарч ир тэгсэн чинь манай дэлгүүрийн үүдэн дээр ингээд манай тэмцээний лого постэр нь байж гин. Гоё юм уу? Тэ? Нөгөө бусад охидууд найз. За буугаа. Ээ миний морьсон хүн энэ зогсож байгаа чинь ямар юм бэ? За яа. Миний Өө чи ямар эвгүй юм бичсэн юм бэ? Тэнийг морьсон баригдсан. За баярлалаа баяртай. Баггүй чамаас олдохгүй. Аа! Алдсан. Энэ хүнийг алдсараа байна. Эхэлсэн үү? За баярлалаа баяртай. Ээ 9 номерын халаа. Юу би юм удаагүй. Кофе уухгүй. Би кофе уудаггүй. А энэс Та нар яагаад CS яриад юм уу? Монгол яриад юм уу? Тий. Чиний мэдэхгүй сэдв, чиний мэдэхгүй түүхийг бид нар ярьж байна. Яг л миний мэдэхгүй байдیں۔ За тэгвэл 2017 оны Renewal багийн гарын тавтыг нэрлэдэг те. Яг ростерын тавыг нэрлэдэг те. Тэр нэрлэх юм. Мандах нэрлэх юм уу? Renewal гэж баг мэдэх үү? За мэдэхгүй бол D13 гэж баг мэдэх үү? Бас мэдэхгүй. Хөөе чи намайг дэрлж мэлц хойл арай дотно болоод юм. Хойл өчигдрөөс хойш арай дотно. Арай дотно болчих. Одоо жоохон холд яа. Арай энэ дотно. Өндрөө гарахаар ингэ. Ингэж ингэж ал камер өндрөө дээр очиж байгаа нэг хүчээр ингэж энийг. Юу? Сэл үү? Өнөө тэрний очиж Thank you. Thank you. Ямар гоё халуун юм бэ? За, За тест хийж байна. Тест хийж байна. Ваа, нэр аймар халуун байна. Түлхэхгүй дээ. Түлхэхгүй дээ. Мм. Үнэн үү? Аа за. Ямар юм бэ? Нэг бүр вау юм болоо. Зүгээр гоё гоё халуухан яг тарч. За нөгөө Монгол чи одоо за KFC-гийнх байдаг үстэй. Юу лээ? Хаана хайгууд үлээ? Нэг таарчаа. Шангрила. За Шангрила гэ. Хүрхгүй байна уу? Ямар ч ялгаа нэг тарт л нэг тарт. Зүгээр Бүр аймар вау биш юм уу? Харин ерөөс тийм аа гоё. За тэгвэл энэ чинээс зүгээр. Тэгэхээр чинийг авъя. Наа egg tart би. Аа тийм ээ. Би яаж байгаа иймэрхүү бейконд нэг сайн биш тийм. Яг энд бол дуртай. Тийм тийм гоё. Ой, зүгээр чи айцсан. Гоё. Зүгээр гоё биш юм байна. Тийм байгаа. Эсвэл яг гоё газраас нь авч чадаагүй байлаа. Хүмүүс бүр аймар оочирлож моочирлож байгаа влог яваад байсан. Аа яг гоё. Нэг. Хоёулаа хаашаа яваа? Мэдэхгүй нөгөө зайц юм. 7 6 таа юм. За баяртай баярлаа. Аа. Яг юм ярина гэж байгаа камера нээхээр болтдог хүнийг байна. За баярлалаа баяртай. Би тэд салаад нөгөө яг тарт хийж байгаа жоохон төөрөөд тэгснээ тулгааг яаж олсон гэсэн чинь үснийхэн цастай. Энд ийм хятад Монгол үсний цастай ганцхан залуу байна. За үсний засалтын талаар ярья. Энэ яг нэг G сая хүн шиг нэг энд рүүгээ ингээ хаясан байдалтай. Яа, Facebook-ээр нэг зураг нь од болоо яваад байсан зураг байсан ш тэрнтэй ижилхэн. Хаан засал үсээ. Аа, Axis Сүхэн ах дээр засалт. Баярлалаа Сүхэн ах айцсан шүү. Сүхэн ах дээр засдаггүй. Заавал хүний төрөмч рүү ормоор. Үгүй яг хэвчэн гоо. Хэвчэн нэг гоё биш. Зүгээр л байдаг. Бууны дэлгүүр оролт хэдхэн ч юм бэ ёо тоогоо алдчих юм. Юу авсан өнөрөө? Оо, ерөнхийдөө ярьж байсан юм да. Шоколад, Юу ч авахгүй гэж хэлсэн. Эндээс бараг сая төгрөгийн худалдаа авалт хийсэн. Чи авах нь надад юу байгаа вэ гэж бодсон зү. Хай. Хай хай хай. За яаж. Сайн явцгааж байна. Бууны дэлгүүр дотор л таардаг болж тээ. Оо. Бас нэг дараагийн өөр дэлгүүр рүү орж ирлээ. Хонконгт ирснээр өөртөө юу ч аваагүй. Буунд юм аваа л юм. Буунд юм авсараа мөнгө дуусаа нэ. Уралын мудаг нүрийн юм авмаар байна. Бууны дэлгүүр л ороод байна. Мөнгө өргөдөөд байна ингэ төгсөө. Хөр гарах. Одоо яах вэ те тавилаа да. Ой. Бүтэн бууны мөнгөөр сэлбэг авчихсан. Тэгээ бүтэн бууны мөнгөөр бүтэн буу авчихсан. Бүтэн буу авчихсан. Йой, надад бууны дэлгүүр орох хэрэг байхгүй гэж гарсан. Яг гарч ирээд дэлгүүр орно. Хоо. За, авч. За, ийм хэлэхгүй. За. Аа, сайхан хумс авмаар байна. Цүнх авмаар байна. Үсгийдээ гудал авмаар байна. За баярлалаа баярлалаа. Энэ яадаг өрөө юм бэ? Бууны өрөө шүү дээ. Өөр брэндед маа шүү дээ. Зүү. За энэ болох дээр юу байгаа вэ? Макфол ерөнхийдөө дандаа галтад тавиад идэг юмнуудын аксессуарсууд баг шүү. Ээл. За. Тий. Тэгээ ийшээ яг хөө тэгээд нөгөө ганс мод болохоор тэгээ буунууд CGS гэх брэнд. Аа. Тэгээ дандаа airsoft. Утгач байна гэдэг шиг. Гоё гоё. Hey, бүгдээрээ нааш хардаа. Нааш хардаа бүгдээрээ. Хай хийжээ. Одоо эдний утсаар яг. За. Unboxing видео. Цараа. А бидний Буу задлах чинь. Энд энэ буу, энд энэ буу, баруун салхаагүй гэж. За. Цан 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 цан. Цараа. За ийм л болчихсон байна. Гоё штэ. Бэ. Ийм амар хар байдаг лүү. Энийг ч За би явж гааж гэлээ шүү манайхаа. Окей ёо. Хамт явж. Шууд хийгээд үзчихвэ нэг юм. За тэгээд 3 Үсээ хамт манайхаа. 7 17 буунах шиг байна. Шинэ. За энэ гарандаа тааруулаад галтгалтандаа тааруулаад. Үн чинь зуураад байна шүү. За тэгээд нэг ийм магазинд нэг бейс хийс авсан гэх тэрийг хийж чадахгүй байх шиг. Тэгж хөө. За Хийчлээ. Оо гал гал. Энэ гайгүй унах юм шиг байна уу? Энэ гэхдээ өөр юм тий? Илүү гялалзаад байна тий? Минийхээс өөр юм тий? Чинийхээс өөр наа чи вейп. Харин тийм гоё. Тэгээ өвшөө юу авлаа? Харуулж байгаа юм уу? Тийм юм байна. Гол сайхны хэвлэлээс үнэтэй юмнууд авсан гэдэг байна шүү дээ. Тийм шүү дээ. Ингээд сая төгрөг хөө юм найзуудаа. За, ийм байна. Гоё л тий. Гоё. Ёстой гоё. Happy. Happy. Яг бол явах бол. Баярлалаа. Баярлалаа. За, буудлын өрөөнд харилцах уу.. За, тэгэхээр манай өрөө. Орж ирээд энэ ванны өрөө. Тэрийн ийм байгаа. Тэгээд эндээсээ гараад ингээд дивантай ширээтэй, ингээд ширээтэй. Тэгээд хамгийн гоё юм нь view. Энэ цонх нь бүр үнэхээр тасархай. Энэ гоё том цонхтой өрөө бий. Бас би байна. Энд дотор чемодан зөөлгөцөн. Одоо явж ган чек хийх гэж байна. Буугаа чеклүүлээд ангилалтаа таарж гинэ, тохирж гинэ, илүү юм байна уу үгүй юу гэдгийг шалгуулад бүс мүс бүх юмаа дүрмийн дагуу байна уу? Шаардлага хангаж гин үү? Харуулж шалгуулад окей гэх юм бол тэгээд дуусна. Тэгээд өнөөдөрт бол буудлага байхгүй. Зөвхөн ган чек хийлгээд орж ирээд ган чек хийлгэхдээ жоохон бэлтгэл хийж байгаа. Жоохон будаж байгаа. Тэгэхээр нэг их будахгүй байгаа ядарсан. Тэгээд маргааш тэмцээнтэй сандрахгүй байна гэж бол зайлгүй. Гэхдээ гайгүй. Хоёр дахь удаа бол арай гайгүй тайвширсан. Арай нэг юмнуудаа за нэг юм байдаг даа. За нэг ингэх байх даа гэдэг ойлголттой болохоор хамаагүй дээр. Хонконг..